Action in Korea. Korean Film Festival 2017 5-р сарын 24-25-нд Тэнгис кино театрт зохион байгуулагдана. Солонгосын шилдэг бүтээлүүд 2 өдрийн турш үнэн төлбөргүй та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Ахмад Айчин солонгосын уран сайхны кино 5-р сарын 24-нд 16 цаг 30 минутаас 5-р сарын 25-нд 21 цаг 20 минутаас. Цагаамлхот солонгосын уран сайхны кино 5-р сарын 24-нд 19, 2-р танхимд нээлтийн үзвэр 5-р сарын 25-нд 16 цаг 30 минутаас. Нууц даалгавар солонгосын уран сайхны кино 5-р сарын 24-нд 21 цаг 40 минутаас 5-р сарын 25-нд 19 цагаас тус тус гарна. Үзвэр бүрийн эхний 100 хүнд BBQ Chicken ундаа үнгүй, тасалбар үн төлбөргүй. Солонгос улсын кино эрдэнц төр аялахыг урьж байна. Ерөнхий зохион байгуулагч бүгд Наримдах Солонгос улсын элчин сайдын яам. Дэмжигч байгууллага Тэнгис кино театр. 2017 оны 5-р сарын 24-25-нд Тэнгис кино театрт уулзсаа. Төсөөллөөс илүүг Тэнгисээс.